Эмэгтэй хүнээс ганцхан алхам холдвол түүнд бурхан хүртэл шундаг юм. Эмэгтэй хүн төвчж төвчж гинэтхэн яваад өгдөг. Ингэрээ нэвчтэл асгарч зүрхээ шархиртэл гуйгаад цөхөрдөг юм. Инээж цалгин явхад нь оосорлоод авснаа мартан цалхихт чинь. Энэ надаас хаа холдох уу гэд бардам нархиад явхад чинь. Ухаачих байх гэж дотроо өмлзөөд уртхан шөнүүдийг нулимсараа үдээд ургах нарыг худал инээмсэглэр угтаад урдаас чинь тэр мишигээд л суудаг юм. Гэвч залуу минь энэ бүхэн удаан үргэлжлэхгүй. Гинхэн тэр чинь нэг л өдөр ухаарна. Гизгээ задгаалж үзэсгэлэнтэй гэдгээ мэдрээд гэрээс чинь тэр өөрт ниссэн одно. Эмэгтэй хүн гэдэг чинь эрвэх шиг алган дээр чинь зөөлхөн буусан шигэ. Ирмэчж амжихаас чинь өмнө алсардаг нэг юм. Төвчээрийн тэлээг нь тасартал бүү чангал.